Та барилддаг юм уу? Барилдалгүй явах уу, би чинь гурвын даваанд гарлаг ундаг хүн байхгүй юу? Оо, тийм. Нэгийн даваан дээр миний нэрийг хэлж амжаагүй байхад унадаг юм л даа. Та нар сонсоогүй хөө. Сайхан амлуулах чаа сайхан ш. Өчигдөр та яаваа? Яач вэ? Манай хоёр хүүхдийг өөрийнхөө нэр дээр болгоно гэсэн чинь манай нөхөр уурлаа таны шууд доороо эргээд дэвшсэн шүү дээ. Та харин барилддаг гэхэд та түнэ мата ёстой ачаагүй амт мэлэн шүү дээ. Тэгсэн үү? Тийм баха, нүд сонин болчихсон байсан. Тэгээд би чи бэлтгэлгүй байсан юм чи одоо аргагүй шүү дээ чинь аа. Тийм байл. Юу гэж хоёр хүүхдийг чи би үрчилж авах уу? За, би аавынхаа гутлыг аав одоо аваад ирнэ. Та өчигдөр өмсөд гарсан шүү дээ. Ашгүй дээ, танай гутал миний гутал танайд байгаа биз? Байгаа, би бүр таны гутлыг сайхан ачаад хаалгасан ба. За ч энэ хэмжээний шүү. За, та нар багахан доромжлоор авах шүү. Юу гэж би энэ чинь нэр дэвшигчгүй ингээд одоо энэ туфли өмсөө явж идэм бэ? Юу гэсэн үг юм бэ? Юу гэсэн үг юм бэ гэж. Та нар болино доо одоо. Та энэ гуталтай орж ирсэн шүү дээ. Чи энийг харалдаа, чи яаж чи имиж микер энэ чи имиж мимиж гэж байна уу энэ хормод чинь аа? Чи энийг харалдаа чи чааваас энэ орохчгүй юм байна энэ хараа энэ яана. Яана, ямар эвгүй юм бэ? Дээгүр өмчтэй бүгд доогоороо мисий тэмцээ. За, ёстой мэдэхгүй наа чи ямар ч гэсэн таны гутал та энэ гуталтай орж ирсэн. Чи наад Монгол гутлаа өгч би наад чи арай зүгээр юм бэ. Болохгүй, аав аваад ир гэдэг. Чи ямар сони юм бэ? Би тэгээ яаж ингэж явах юм бэ? Аргалцахаар юм байна уу? Яана. За, манай гэрт орох юм уу? За, ястаа нэг хит хит хувирлаа л даа. Энэ ястаа заваа юм байна энэ. Энэ ястаа онцгүй. Ийм заваа юм байж байж болохгүй да танд. Арай ч тэгээ. Олдсон уу? Байхгүй. Нэр дэвшигч үү? Биш ээ, менежер. Тэр нь бас алга болчиход байна. Алга болчихсон юм уу? Тэр хор хутгаа яваад байна уу? Аа, энэ бол одоо өндрөө. Тэр менежер хор хутгаа яваад байна. Энэ өөрөө л энэ менежер өөрөө сэжигтэй. Ее. Та хоёр миний хамгийн итгэлтэй хоёр хүн ингэж яриа явж байгаа юм чинь гадуур шуугихан түмэн зөв штэ. Сорьсон, сорьсон. Чи намайг зохион байгуулсан гэж байна. Манай эхнэрийг баривчлаа явчлаа. Оо хүүрээ дэмий гэрээ чи зааж өглөө. Одоо би баларлаа. Одоо намайг аваачаад тусгаад тулгаад таслаад ингээд хайчихсан. Яана. За, би гэрчээр оръё. Би золиосод явчлаа л даа. Тэр яг хамгийн гол нь одоо нэр дэвшигчийг олчвол болно шүү дээ. Олох хэрэгтэй та нар ололтоо байж. Ололтоо чи. Чи ямар нэгэн шураг гаргаад үнэн байдлаар нь хэл. Алга болсон гэдгээр одоо би намайг барьж идэхээр тэр за ирлээ цааш чи арга чи арга. Өөрсдөө айхгүй намайг л айдгуу заяа. Ярина хүн байна уугүй юу? Ой, бүсгүй. Уучлаарай. Тантай танилцаж болохсон болов уу? Хажуугаар чи бас юу ч үгүй. Ой, эмэгтэй. Та сонгуул өгөх үү? Үгүй юм болохоор өгөхөд байлгүй дээ. Энэ манай нэг нэр дэвшигч алга болчоод оо. Энэ сонгуул болох ч юм уу үгүй ч юм уу бүү мэд. Энэ бол ер нь өөрөө гарахгүй хүн л дээ. Тэгээд хажуугаар нь өөрөө алга болчдөг. Ажлаа хийж чадахгүй. Ажиллаж байгаа хүмүүст мөнгөө л Тийм одоо юу гэдэг вэ? Хэнийг юу яриад байна чи хойш? Чи барагцаагүй байгаарай чи. Иймэрхүү юмнуудыг дор ажиллуулахаар ингэж байгаа шүү дээ. Энэ чайн зүгээр юм өөртөө бусдыг тагнаж явахад за гайгүй та нар. Ёстой нэг нэрийг олноо биш. Хай. За одоо ингэ. Би гүглээ. Би алга боллоо мэдэв. Би яах юм бэ? Чи ингэ одоо ямар ч байсан сургийг баригдуу. А? Та яагаад зогсоогоод байгаа? Яагаад зүсээ ургаад байгаа та? Энэ ямар балиар юм бэ чи? Энэ мөрсөн нохой шиг ямар балиар гүйлээ авч юм бэ? Та авилгал хэдэн төгрөг авсан? Та алга болох чинь гэж. Та гавлаад гинжлээд хорьчихсон байна. Ямар юм? Хаана хорьсон? Хөө хорьсон би алга болгосон юм уу? Хээ гаргаад ир би юу хаана хорьсон та? Намайг алга болгосон За үнэ. За маргаан камераар яваарай. Камер шууд яваарай. Ав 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 ав. Ямар яадгийг ав. Би алга болгосон. Та авилгал хэдэн төгрөг авсан? Я авсан би дандаа авилгал авдаг юм. За сайн биш. Би алга болгосон. Энэ дургуун чамайг ч алга болгосон юм үү? Би ер нь алга болгож байгаа. Ер нь Монголын бүх хүмүүсийг алга болгож юм үү? Ер нь алга болгосон бүхнийг чи би алга болгоод байгаа юм үү? Яадаг юм бэ? Яадаг? Та нар зураг ав. Яадаг та нар үнийг би байдалд оруулах гэж. Эрүүл мэндийн юм. Би алга болгоно. Утаа гаргаад алга болгож байгаа юм үү? За энэ камерараас авсан уу? Энэ ерөнхий менежер энэ байдлаас одоо галзуурчлаа шүү дээ. Энэ ёстой хачин юм болж байна. Энэ одоо юу вэ? Ой, миний дөө. Сая ийш ямар юм галзуураад явчих вэ? Энэ Дорж гишүүний Дорж дэвшигчийн ерөнхий менежер галзуурчлаа. Оо, Хуш. энэ бүр. Та энэ нэр дэвшигч Дорж гишүүнийг юу хараагүй биз? Аа? Энэ хэдээс тойрогтой уулзалтаа гэсэн цагаас хоцрон 3 цаг алга болоод одоо бүр 4 5 цаг алга болоод. Хаашаа бэ? Сураггүй болчихлоо. Сураггүй болчихлоо гэж байж байгаа биш үү? Хаана байгаа юм бэ? Хаа нэг газараа одоо явж идэм байж магадгүй юу? Аа? Яг тэр ч тийм олдохгүй. Та нар яахаараа хүний зовлонг ойлгож болохгүй улсууд аа? Яагаад бэ өчтөн тойрог дээр очоод ганц ганц өрөө гариг уугаад үз аа? Та мэдэж байгаа юм уу? Мэдээгүй тэгсэн байж магадгүй гэж бодож байна. Бас чи бас хүн юм байгаа үстэй юм чинь аа? Тийм шүү дээ. Энэ гिचнээ гоё зураг. Яа яа янз гоё гарсан байгаа шүү. Хөөш миний дүү. Та нар битгий ингэж ухаж төвөгчээл дээ.